Сэтгэлийн өргөл нэвтрүүлэг энэ удаа номын цагаан суур босгох их үйлсэж шамдан Монгол төмний олон зуун жил уламжлагдсан ирсэн Уйгуржин Монгол бичиг номны төлөө сэтгэлээ жилэн аривжуулан дэлгэрүүлэх түгээн дараах соён гэгэрэлх их үйлсэд сэтгэл зүрхээ зориулан зүтгэж явсан эхийг бүтээсэн түүнээсээ ч эхийг хийх ариун хүслээ шатаж тэмүүлж явсан нэгэн эрхмийн их үйлсийн талаар зогсхон үзүүлэх болно. Энэ эрхмийг Намдангийн Баатар гэх өгөөд өвөр Монголын Улаанцай хотын Цахар баруун гарын дунд тушууны хүрээс өмнөд 1959 онд эндэлсэн. Намдангийн Баатар багш айлын гэрт төрж, ном зохиолын дунд өсөж өмгөдсөн. Ажлын гараагаа дунд сургуулиас эхэлсэн учраас ном зохиолтой ойрхон байсан эрхэм билээ. Тийм ч учраас Уйгуржин Монгол бичгээ хамгаалах, хадгалах, хойч үедээ үлдээх, дэлхийгээр таран суугаа нийт монголчуудаа өвлүүлэх их хүслийг тээж Япон, Бүгд найрамдах Хятад улсын Орд ус, Хөх хот, Бээжин хотод бие даасан үзэсгэлэнгээ гаргаж улмаар 2019 оны 5 сард Америкийн нэгдсэн улсын Нью-Йорк хотноо нэгдсэн үндэсний байгууллагын төв байранд бичиг үсэг тайлагдам соёлын өв Монгол бичиг нэртэй номын үзэсгэлэнгээ хамтран гаргаж энэхүү үзэсгэлэн нэгдсэн үндэсний байгууллагад дэлгэгдсэн хамгийн анхны Монгол бичгийн үзэсгэлэн болсон билээ. Ар өвөр гэлгүй монголчуудын хамтран хийсэн энэ үзэсгэлэнд Баатрийн маань номнууд үзэсгэлэнгийн гол тулгуур болсон бөгөөд өөрөө ч түүндээ урамшин баярлаж байсан да. Нүүбийн төв байрнаа Уйгуржин Монгол бичгээр хийсэн номын хоор номын үзэсгэлэн 5 хоног гарна. Энэ үзэсгэлэнд бол одоо төрөл бүрийн хуучин номнууд 30 хэдэн оны Уйгуржин бичгээр гарч ирсэн ийм номнуудын үзэсгэлэн гарах юм байна. 10 минутын дараа одоо нээлттэй хийх гэж байна. TV2 телевиз, Америкийн нэгдсэн улс Нью-Йорк хот, Нүүбийн төв байр. Монгол морины нороонд үндэстэн үндэстэн байж байгаа. Монгол соёлын шимээр тэрээр 130 гаруй мянган ном цуглуулсан. Түүнийхээ эсэхний энд залсан юм аа. Үзэсгэлэнгийн дэгэл загварыг гаргасан Монголын зураач Чулуунбаатар буюу Чуба гэж бидний нэрлэдэг зураачтай санаа бодлоо ярьж гүйж явсан сэтгэл дутхан санагдах юм. Олон жил мөрөөдөж явсан мөрөөдлөө биелүүлж сэтгэл хангалуун алхаж явсан бодогдож байна. Түүний хамтран гаргасан энэ үзэсгэлэнд ураг нэгт ахан дүүс олон орны элчин сайдууд оролцож номны цуглуулгыг нь багтан авах үед ном цуглуулагч Намдангийн Баатар гэсэн том самбар нэгдсэн үндэсний байгууллагын үзэсгэлэнгийн танхимын хойморт саларсан бөлгөө. Уйгуржин Монгол бичгээ тэргүүндээ дэдлэх, хойч үедээ үлдээх их гэгээхэн үйлсийн нэгэн чухал мөчтөд тэр тун их амгархан баярлаж улам ихийг хийх бүтээх хүслээ дэлгэн ар өвөр Монголдо номын сан байгуулах төсөл хөтөлбөрөөр ярьж заавал бүтээн биелүүлнэ гэж ярьж байсан тэн цугларсан олон хүний сэтгэлд үлджээ. За өнөөдрийн үжигсгийн үжээс сэтгэл их баяртай юм байна. Баатаргүй одоо хэдэн 10 жилийн турш Монгол ном зохиолын цуглаагаад өнөөдөр олон улсын холбоот хурлын бүдүүн тэнхэм дотор олон улсын Монгол улс өвөр Монголын гадаадын ирээд ийм нэг сайн үжигсгэн байгуулад ийм олон үжигчид ирээд ийм нэр хүндэж очид ирээд нэг илүү өнөг үжигсгэн жоохон байгуулсан одоо Монгол улсын житгэлтэн та нартыг баярлж байна. Энэчмэл манай Монгол басаа үсгийг хамгаалж хөгжүүлж одоо устгаас нь сэргийлэх юм баттгаа нэг сайхан авраг ажил гэж бодож байна. Энэ бол Монгол соёл ихэнх үйлсийн бүтээлүүд төлөж хүчин боллоо гэж баяртайхан байна.
За ямар ном байна ачаа? Ямар ном байна гэж. Ямар ном байна? Монгол уламжилт амьдралын тал. Амьдралын тол гэж байна. За. Хэдэн оны ном байна? Энд чи манай аавын бичсэн ном. Аа. Тийм. Энэ хэдэн оны? Ээжид дахиад энэ чинь хэдэн он гарсан. 10 он. 10 он дахиад хэлсэн. Юу нэ? Нэгдсэн үндэсний байгууллагын төв байранд гаргасан үзэсгэлэн Монгол улсаас нэгдсэн үндэсний байгууллага цугаа элчин сайд Сүхбагийн Сүх болд нээж нүүбийн ерөнхий нэрийн бичгийн даргын урлагч хадагтай Алиса Исмаил, Монгол улсын их хурлын гишүүн Гомболдогийн мөнх цэцэг болон санаачлагч Намдангийн Баатар нар өгүүлж 1000 гаруй жилийн төв уламжилт бичгээр үтсэн ном тохиомлууд олон орны элчин сайдууд үзэхээр ирсэн олон түмний мэлмийг илаасан билээ. Өнөөдөр Монгол улсын соёл гэгээрэл бичиг соёл үсгийн түүхэнд онцгой нэгэн үйл явдал тохиож байна. Улс үндэстний эв нэгдэл хөгжил дэвшлийн төв болсон нэгдсэн үндэсний байгууллагын танхимд анх удаага Монгол бичиг соёлын үзэсгэлэн нэгдэж байгаа нь юм а. Монгол бичигт Монголын ард түмний бүх соёл, хүн ухаан, төрт ёс, ухамсар, сэтгэлгээний онцлог нэвч шингэсэн байдаг. Монгол бичиг цөөхөн зурлаг ялах тэмдгээр Монгол хэлнийхээ бүх хавьяаг тэмдэглэсэн үсгэлүүтэй Монгол хэлийг үндсэндээ 100 мянган үгтэй гэж үздэг. Хамгийн сонирхолтой нь их цөөхөн зурлагаар Монгол үндэсний доторх олон ясны хэлний аялгауг бүрэн илэрхийлж болдгийн их Монгол улс байгуулагдсан дэлхийн дахны олон үндэстэнтэй харьцах үед ч гэсэн Монгол бичиг гадаадын ямар нэгэн авиа дуудлагыг тэмдэглэж бичих боломжтойгоо баталсан ийм сайхан бичиг байдаг. Нүүдлийн соёл иргэншилтэй, тэнгэр шүтлэгтэй зашгүй холбоотойгоор түүний босоо хэлбэр тогтсон бөгөөд хурдан бичих нь Монгол бичгийн бас нэгэн гайхамшиг байдаг. Монголчууд морин дэл дээр Монгол бичгээр хурдан гэсэн олон түүхэн зохиол энэхүү бас үзэсгэлэн тавигдсан байгаа. Эрхэм хүндэт зочдоо, эрхэм хүндэт номын бичиг саднуудаа Монгол улс 2025 оноос эхлэн хос бичигтэн болох замаар буюу айдмаар Монгол бичгээс сэргээх нөгөө талаар Монгол бичиг хүн төрөлхтний оюуны сан хүмүүст оруулсан манай ард түмний үнэтэй хувь нэмрээ гэж ойлгож болно. Иймд бид энэхүү гайхамшигт бичиг соёлоо сэргээн хадгалах нь хүн төрөлхтний өмнө хүлээсэн монголчуудын эрхэм үүрэг гэж үздэг юм аа. Well, the Mongolian script, if you put it the other way around, it's more or less like the Arabic script. It's also more or less like Монгол бичгийг эргүүлээд харах юм бол араб бичгтэй тун төстэй санагдаж байна. Мөн эртний Япон бичгийн хэв маяг харагдаж байна. Манай эртний соёл Японы эртний хаан тустай холбоотой. Мөн Төв Азийн хэсгээс уламжлагдсан ирсэн эртний буддизм, хинду хэсгийг ч дурдах хэрэгтэй. Бидэнд соёлын адил төстэй шинж чанарууд маш олон бий. similarity of the culture to southern China going to become Indonesian. So we have lots of similarity of the culture. Монгол бичгийн анхны дурсгалт бичиг нь 13 дугаар зуунд дурлсан Чингисийн чулуун бичиг юм. 13 дугаар зуунаас 1946 он хүртэл Монгол улсад албан эргийг монгол бичгээр хөдөлж ирсэн уламжлалтай. Монгол бичиг нь монголчуудын бэлэгдэл зүй, ёс заншлыг агуулсан байдаг. Мөн дүрс тэмдэглэгийг агуулсан дүрс бичлэгийн том соёл юм. Тийм ч учраас нэгдсэн үндэсний байгууллагын боловсрол шинжилгээ ухааны соёлын байгууллага болох ЮНЕСКОгийн яаралтай хамгаалах шаардлагатай соёлын бит бус өвийн жагсаалтанд 2013 онд Монгол уран бичлэгийг бүртгэсэн билээ. Нэгдсэн үндэсний байгууллагын төв байр үцэглэнгийн танхимд Монгол бичгээр хэвлэгдсэн орчин үеийн ном хэвлэлийнхээ үцэглэн анх удаа төлөвлөж байна. Энэ үцэглэнд Монголын үндэсний номын сангийн бэлтгэл болон
солилцооны хэсгүүдээс гарсан орчин үеийн номын одоо монгол бичгээр хэвлэгдсэн орчин үеийн номууд за мөн хувь цуглуулагчдын гар дээр хадгалагдаж байгаа монгол бичгийн өв дурсгалуудыг нэгтгэж нэгэн сайхан үтсгэлэн дэлгэн нэгдсэн үндэсний байгууллагын энэ байранд ажиллаж байгаа олон орны элчин сайд нар төлөөлөгч нар болоод монголчуудаа нээлттэй үзүүлж байна. Өнөөдөр бол монголчуудын хувьд яахын аргагүй үндэсний бичиг үсгээрээ бахархах түүний үлдээсэн өв уламжлалаараа дэлхийд дахинд сурталчлан таниулах түүхт их баярын өдөр болж байна. Энэ бол монгол хүн болгоны баярлаж, бахархаж, өөрсдийн гэсэн үндэсний бичиг үсгийнхээ гайхамшигтай өв дурсгалыг харж баясах, бахархах тийм өдөр. Тэгээ өнөөдөр бол бид нар бас зүгээр ч нэг зөвхөн хэвлэмэл номын үсгэлэн гаргаад зогсохгүй Монголд гэрээ авчирч байлаа. 9 хөлт цагаан тугаан заллаа. Дээрээс нь Монголын бүх хаадын барьж байсан тамганы дардсыг хойморлууллаа. Монголынхоо шинэ үндсэн хуулийг хүртэл авчираад Монгол бичгээ ихээр залсан байгаа. Тэгээ энэ бол өнөөдөр үсгэлэн гаргаж байгаа бүх хүмүүсийн сэтгэл зүтгэл шингэсэн туурах тусгаар Монгол улсынхаа босоо монгол бичгээрээ бичигдсэн орчин үеийн хэвлэлийн чанар ямар байгааг босоо монгол бичгээрээ бичигдэж үлдсэн түүх маань юуны тухай өгүүлж байгааг дээрэс нь энэ сайхан бичиг үсэг хүн төрөлхтний соёлын түүхэнд ямар их үнэтэй байр суурь үзэлтгийг харуулах хамгийн сайхан завшаан болно гэж найдаж байна. Дэлхийн хүн төрөлхтний соёл хүн төрөлхтний зүрх сэтгэл болсон нэгдсэн үндэсний байгууллагт монгол бичиг үсэг маань ийхүү цогцолж олонний хараа мэлмий сэтгэлийг баясгаж байгаад маш их баяртай байна. Баатар нөхрийн ажил гойгийн ажил үйл ажиллагаа манай монгол үсгийг надад энэ боломжтой баттгаас сэргийлж хөгжүүлэлт нэг тустай нэг сайн ажил гэж бодож байна. Энийг бол одоо монгол улсын одоо та нарын дэмжлэгийн доор одоо энэ хөгжөөнтэй явуулсан бол одоо их хоёр өвөр монгол ар монгол хоёрын хамтарч ягаад монгол соёлоо хөгжүүлэх нэг хамтын ажиллагаа би ингэж бодож байна. Өнөөдөр бидний баатар нөхрийн төлөөлөлд одоо та нарт талархах ёстой байна. Ном цуглуулагч Намдангийн Баатар алсыг зорьсон зорилгоо амжилттай биелүүлсэн. Монголын соёлын үеийн боловсролт үеийн судлаач, өвөр Монголын цагар судлалын нийгэмлэгийн дэд дарга, түүний сэтгэлдээ тээж явсан босоо монгол бичиг, тулгуур монгол бичгээ хадгалах, хамгаалах, өвлүүлэн үлдээх гэсэн чин хүсэл нь биелсэн мөч байлаа. Монгол хүн энэ их хөв соёлоо хадгалах, монгол бичгээ сайн суралцах, гайхамшиг мэдрээсэй гэж тэр хүсэж байсан. Монгол засгийн дэмжлэлтэйгээр нүгийн байгууллагын хотын нийтээс Монгол үсэг бичгийн тэмдэгт үүсгэж Монгол үсэг бичгийн дэлхийд ханаад таниулж байгаа энэ цаг ач холбогдолтой оролцож байгаа баяртай байна. Энэ бол манай Монголын содын бүхнээс хамаарсан Монгол үсэг бичгийн хайрлах энэ цаг үед ажиллаад орж байгаа ингээд Монгол дэлхийд ханаад байж байгаа үед одоо зохион байгуулж байгаа Монгол засгийн дэвшлэгтэйгээр Баатар ийм санаалаар ингээд явж байгаа олон Монголын гэсэн үсэг бичгийн засгийн хүмүүсийн бодлогоор ингэж энэ болсон юм одоо ийм бодлогонд баяртай байна. Монгол хүний хувьд мэдээж ач холбогдолтой байлгаа хаа тий. Бид чинь энэ хэлээр ярьдаг бичдэг одоо саяхныг л ботход 60 хүрэхгүй жилийн өмнө шүү дээ. Тэгээд тэр утгаараа бол мэдээж энэ хүний улсын соёл тэр соёлыг тээж явж байгаа монгол хүний хувьд бол монгол бичиг соёл гэдэг бол үнэхээр гайхамшиг. Монгол бичиг соёлоор ямар их уран үгийг те утгыг агуулж илэрхийлж чаддаг гэдгийг харахад үнэхээр одоо бахархаж байна. Тэгээд энэ үзэсгэлэн бас гарах гэж байгаад бас өөрөө нэг айхтар одоо юу гэдгийг тийм баярлах мэдрэмж байгаагүй байсан боловч яг одоо энэ дээрээ ингээд зогсоход бас үнэхээр л
дотор огсож шүү. Миний тэмч сайн мэдэхгүй Монголын соёлын цонхоор харсан мэт сэтгэл төрж байна. Хамгийн гайхалтай санагдсан зүйл бол Монголын онгон байгаль мөн каллиграф бичиг. Тийм ээ. Өмнө нь хэлсэлчлэн огт өөр соёл уламжлалын цонхоор харах шиг л гайхалтай. Энгийн бус, үнэхээр юр бус юм. Огт өөр газраас буюу Нью-Йоркоос монголчуудад мэдчилж байгаадаа баяртай байна. Нэгдсэн үндэсний байгууллагын танхимд барьсан гэрийн хойморт Монгол бичгийн хамгийн чухал гэх хоёр дурсгалыг энд байрлуулсан байна. Энэ одоо Монголын нууц товчоо. Монголын нууц товчоо олон хувилбар, олон өөр хөрвүүлэг байдаг. Тэгээд энд хоёр хувилбарыг нэг сайхан хэвлэлээр ингэж Монголын нууц товчоогоо залаад. За энэ чинь сая энэ элчин сайдууд ирж ирээд энийг их сонирхож байна л да. Энэ юу гэхээр манай үндсэн энэ 1940 онд гарсан үндсэн хууль нэ. Тэгээ хамгийн сүүлд Монгол бичгээс кирилл үсэг шилжихээс өмнө 1940 онд нэг үндсэн хууль гарахад одоо энэ бүгд найрамдах Монгол ард улсын үндсэн хууль гэдэг гарсан. Тэгээд энэ бэлэгдлийг их сонирхож байна л да. Хизээнээс эхлээд ийм бэлэгдэлтэй болсон. Хизээ энэ эртний хаадын үеийн бэлэгдлүүд нь ямар бэлэгдэл байсан ингээд энэ их яг ингэж харьцуулж тавьсан нэг сонирхолтой очтой. Хүмүүс их асууж лавлаж байна. Тэгээ ер нь Монгол бичиг гэж одоо ингээд Монголын өмчим шүү. Монголчууд бид өөрсдөө энэ бичгийн олон 100 жилийн, 1000 жилийн түүхтэй юм шүү гэдгийг ингэж өөрсдөө бид нар үзүүлээд тэгээд одоо бид энэ өв соёлоо гэж энд нэгдсэн үндэсний байгууллагад төлөөлөгч нар тийм ээ. Одоо дэлхийн бүх улсын төлөөлөгч байгаа шүү дээ. Энэ хүмүүст ингэж үзүүлж яах гэдэг бол нэг том бахархал, нэг томоохон одоо шат өөрийгөө танилцуулах Монгол бичгээ биднийх гэдэг нэг томоохон амжилт боллоо. Тийм учраас энэ үйл ажиллагаанд их сэтгэл хангалуун байна. Баатар маань өөрийн цуглуулсан номороо хэд хэдэн номын сан бүтээх их цуглуулгатай хүмүүн байлаа. Дэлхийд ганцхан монгол бичиг түүгээр бичигдсэн ном зохиолыг сурталчлах ажлыг хийж ирсэн бүтээлч, соён гэгэрүүлэгч эрхэн байсан. Монгол хүн болоод ном чөлөөлөх тийм сонирхолтой болсон маа. Өөрийнхөө үндэсний соёл зүгээр. Соёл ер нь танд хичнээн ном байгаа вэ? Одоо нэг 130-аад мянга гаруй байна. Хоёрт номын сан байгуул монголчуудаа илүү ном уншуулахыг хүсэж байгаа. Та ер нь монгол бичгээс юуг мэдэрдэг вэ? Монгол бичгээс их олон юм мэдэрсэн. За. Соёл түүх бол тэгвэл ер нь монгол бичгээс та юу мэдэрдэг вэ? Олон сайхан юм л ухаарсалаа хүн болж амьдрал дээр их тус болсон. За. Ер нь монгол бичгийг сураарай, монгол бичвэл гайхамшигтай шүү гэдэг та монголчуудаа уриалгахын тулд юу хэлмээр вэ? Монгол бичгийн сайн авч хочор сайн сурах хэрэгтэй. За. Монгол. За. Өшөө. Ер нь яг монгол бичиг сонирхдаг болсон та? Ер нь яг монгол бичиг сонирхдаг болсон. Монгол хүн болоод одоо Монголд амьдарч байгаад энэ монгол үндэстэн чиглэх агуу их тэгээд яриач дараагийн нэг сайхан жааж байгаа. Дараагийн нэг үгийн сайхан жааж. Камерын өмнө байр залдаж самдардагч, амьдрал тайртай, монгол бичгтэй дурлсан, хийж бүтээх их хүсэлтэд шатаж явсан, түүний санаж төсөөлж явсан олон зүйлс хийж амжаагүй ард нь үлдлээ. Түүн том зорилго байсан. Монгол бичгээр хэвлэгдсэн түүх, соёл, шинжлэх ухаан, хэл бичиг, хүүхдийн гэд олон төрлийн ном судраараа бүрдсэн томоохон номын санг Улаанбаатар хотноо нээх, өөрийн цуглуулсан 130 гаруй мянган номноосоо улсын төв номын сан болон Монголын сургуульд хандивлах, уламжлалт монгол бичгийн номын үзэсгэлэнг дэлхийд даяар аялуулах, олон түмэнд хүргэх чин өсөл байлаа.
Түүний энэ Монгол бичиг соёл төвийнхээ төлөө хийсэн их ажлыг нь үнэлж шагнасан алтан гац садангоор тэр хөөрж бахархаж явдаг байлаа. Мэдээж номын цагаан мөр тасрахгүй. Олон өсөл мөрөөдөл нь тасарч Тэнгэрийн оронд дутсан түүнийг залгамжлан мөрөөдлийг нь биелүүлэх ур хүүхэд ач хүчин үлдсэн. Бахархан үлсэд Баатар гэсэн Монгол хүмүүн болж мэндэлсэн өөрийн үргээ нэр төртөө биелүүлсэн билээ. Үлд хүр ачтаа бахархах түүхийг үлдээсэн. Энэ түүхийг үргэлжлүүлэх, түүний зорж авсан гэгэн хүслийг биелүүлэх зорилго хой ноцорсон бүгдэд мөнхийн гэрээсэл болон үлдлээ. Үүнийг биелүүлэх Монгол бичиг номонда хайртай бүтэн үеийг сургаж хүмүүжүүлж үлдээж чадсан эрхэм хүн Намдангийн Баатрын сайн үйлс тасрахгүй мөнхөд үргэлжлэх болно. Түүнийг түүчэлэн авч явах өөр хүүхэд аж хүч, номон дуртай ард түмэн, номон дуртай дэлхийн монголчууд түүний хийж бүтээсэн энэ уугарчин монгол бичгийн цуглуулгын дээжийг үргэлж хөндлөн хайрлж, мэдэрч дэлхийд даяараа тавайн дархааж, олон түмэнд уугарчин монгол бичгийн гайхамшигыг мэдрүүлэх энэ их үйлсэд хамтран зүтгэх, санан дурсах үе олон монголчууд энэ дэлхийд үлдлээ. Номын цагаан буян аривчин дэлгэрэх болдгоо.